Хитрхи баба болохоор унана. Цингрээс дурлал руу унана. Хамгийн баба баба надад унана. Чи бол хамгийн байд унана. Амтлын өдрийн мэнд төргөө үзэгчтэй Panda Music нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаартаа үзэгч та бүхэндээ зориулсан One Day Boy хамтлагийн тоглолтын бэлтгэл дээрээс болоод сурвалжлах хэлбэрээр хүрэх гэж байна. За өнөөдөр One Day Boy хамтлаг болоод One Event Hall дээр болоод бэлтгэлээ хийж байна. 6 сарын 3-нд болоод 106 тоглолт болох гэж байгаа. Тэгэхээр бас тоглолтын талаар мэдээллүүдийг аваад тоглолтын бэлтгэл хэр явагдаж байгаа вэ гэдгийг нь хамтдаа танилцуулъя. Шүртэн амдэрлийг ажиглан сухч хэмээ Учрал бүхэн хугацаатай болохоор тахиж битгий Миний дотор хачаасаад ласаад ласаад бүхэн Буруу зүвийн хооронд би гацаад гацаад Дунас ор тол түүний оюунаар царч хуу Хардарсан зүүдийг зогсоож байх хуу цаг хугацааг зурчихдээ Болын минь цангаг тайхгүй тэнгэрүүдээ бүжиг тангаг тэлэх аюулхай Тоглолтын талаар хэллээ бас ярилцаад эхлэе тийм ээ. 6 сарын 3-нд одоо ямар ямар уран бүтээлчид энэ хүү тоглолтод оролцох гэж байна. 6 сарын 3-нд одоо маш их уран бүтээлч нар ирж оролцож байгаа. Тэгээд одоо онцлог хүн гэх юм бол одоо манай сараа ихч ирж байгаа. Десант ах одоо гих мэтлэн зөндөө олон акулууд урлагийн акулууд ирж байгаа гэж ойлгож болно. Тэгээд шин залуу үеийс мэдээч олон хүмүүс ирж байгаа. Тэгээд бидний дэ хамтарсан одоо 13 4 дуу гаргаж байгаа. Тэгээд тэр бүх одоо хамтарсан дуун дээр мэн дуулж байгаа хүмүүс бас хурж ирж оролцож байгаа. Би зингэрлөө хараад гонх нь бас ууцуу. Хүмүүс яранаас талхан бас тэтгэв ууцуу. One Day Boy хамтлагийн хувьд бол яг сүүлийн үед ойр ойрхон бас дуунууд цацаад байгаа шүү дээ шинэ дуунууд. Шинэ дуунуудаа тоглолтондоо зориулж яг бэлдэж гаргасан дуунууд уу эсвэл аль хэзээ хийхээр төлөвлөсөн байсан дуунууд уу? Тэгсэн тэгсэн. Тоглолтондоо л бүх дуунуудаа зориулж дүрсжүүлж гаргалаа. Тэгээд цаг хугацаа маш шахуу байсан. Тэгээд тийм ер нь их шахуу байсан болохоор тэгээд 7 хоногт 2 баг клип цацах хугацаатай бидэд ажиллаад одоо ингээд маш том ажлын ард үр шимийн харах гэж байгаа да. Баяртай байна. Намайг битүү голооч бэ. Өнөөдөр чиний жолооч бэ. Ванд пошиг намайг тоогооч бэ. Өглөө сэрэж чиний тоогооч бэ. Самсун чиний үлгүр би надад тарах түлхүр би зөрөд юу номи цаг зогсон хөдлөхгүй Алта биш хаур хэ би та контагара илч нэг ото биш Бэлтгэл ажлын үед хизэнээс хэлсэн бэ? Ер нь өмнө жил бас зуны 6 тоглолт болсон шүү дээ. Ер нь хэр удаан хугацаа бэлтгэлтэй ер нь зарцуулж байна. Бид хоёр яг цог байрлж эхлээд одоо продюсер тэгээд арай алдны хүмүүс тэгээд байрлж эхлээд 3 сарын 28-наас ерөөхдөө байрлж эхлээд дуунууд та ороод клипний ажилд ороод ингээд нийтдээ бараг 2 сар дөхөж гинүү да. Тэн төрүүлжлийн үед гэх юм бол бид нэр олоолаа. 7 хүний бүрэлдэхүүнтэй яг тоглолтоо даач би даач хийсэн болохоор сарын хугацаатай байрлсан баг. One Day Boy хамтлагийн үед одоо 2017 онд байгуулагдсан гэдгийгсэн. Анх ер нь яаж яваад яг бас хамтлаг болохоор болов яг энэ боломж тохироо бүрдэх үед нь яг юу нөлөөсөн бэ? Тэгэл хоёр талд хоёулаа дуу их хүсэлтэй хоёр хөвгтсэн. Тэгээд би нэгэ дундынхаа найзаар танилцууллаа. Тэгээд хоорондоо танилцсан да. Тэгэл анхныхаа дуунуудыг бичээл за зөв ер нь хоёулаа хамтлаг болчихвол хамтлаг болчихсон. Та хоёрын мэрэгчлэлийн ер нь яг урлагийн чиглэлээр сурцгаас нь уу эсвэл урлагаас өөр мэрэгчлэлтэй хүмүүс үү? Өөр мэрэгчлэлтэй шал ондоо. Би одоо шинжлэх ухаан технологийн сургуулийг авто инженер гэж тэгж төгссөн. Гэх юм уу?
Ер нь мэрэгчлэр ажиллах сонирхолтой юу эсвэл яг урлагийн салбартаа л төлхөө ач холбогдлоо гэж явна гэж бодож байна уу? Мэрэгчлэр бас баг нэг ажиллахгүй хаа зүгээр. Яг хо саунд инженерээр ажилладаг одоо. Тэгээд саунд инженер энэ чиглэлээр суралцсан л гэж бодож байгаа. Тийм л бодолтой. Одоо энэ урлагийн салбартаа л зүтгүүлэн дээ. All eyes on me Хаар хувц сайн байдал хамаалаачихсан би Чинэн бэйж надруу өдр шүнгүү бичин PM DM Хаасайгүй сайд бич акан Ерөнхийдөө Wandebo-гийн сонсогчдын шүтэмшрэгчдийн үед бол Teenage Week-ийн ба умгаалдаг шүү дээ тийм ээ Ер нь Teenage Week-ийндээ бас зуны зугааг үзэхээр төлөвлөж байгаа хүүхдүүдтэй бас хандаад тэр өдөр юу бидэж ирвэл юунд одоо анхаарал чухал вэ тий зуны зугаатай шоутай өдөр Мэдээж цаг агаар ямар ч үж болно. Тийм болохоор цаг агаартаа тохируулаад төвчилж ирэхийг хүсэе. Хоёрдугаарт бол түрүү жилийн 100-100 ал маш соёлтой болсон. Тэгээд энэ жил ч гэсэн одоо шинэ үеийнхэн маань залуучууд маань одоо тоглолтыг тий энэ ч зөвхөн шоу биш энэ тоглолтыг одоо яаж гоё үзэж яаж нэг өрөөг гоё өнгөрөөдгийг бас ингэдэг хүмүүст харуулаасаа гэж маш их хүсэж байна. Үлгэр дөөрэл болоосаа гэж маш их хүсэж байна. Өмнө жилийн зуны зугаагаас энэ жилийн зуны зугаад ялгарах онцлог байгаа юу? Онцлог нь гэх юм бол бид хоёр өөрсдөө Wandebo онцлог яг ганцаараа бие даад хийж байгаа гэдэг утгаараа онцлогтой байгаа. Тэгээд маш олон хүнтэй хамтарсан гэж түрүүлсэн шүү дээ. Тэр бүх артистууд маань ирж байгаагаараа онцлогтой байгаа. Тэгээд зарим нэг зүйлсийг нууц хийвэрүүлдэгэд тоглолтын дээрээ яг харуулах гоё хаа. Тийм тэгээд нөө бид хоёр анх хийжсэн дуунууд бас хүмүүс маш хайртай байдаг. Тийм болохоор энэ тэнд дуулагддгүй, энэ тэнд дуулах санал ирсэн чинь ерөөсөө тэр дуунуудыг дуулдгүй хүмүүсийн хайр шингэсэн дуунуудыг тэр орой яг аман дээр дуулна. Тэрнгүүрээ бас их онцлогтой. Энэ өдрөөс хойш бид гартаа хоёр цаг зүүн Тэнгэр бидэн дээр буух биш бид дээш нисэн Бүр давраад үлэн дээр бид гişгэн Wandebo хамтлагийн хувьд одоо яг ямар урсгал жанраар уран бүтээлээ төрөвж юм цаашдаа энэ жанр өөрчлөгдөх үү? Бид хоёр одоо бүх төрөл жанраар дуулж байгаа хипхоп, pop, trap одоо electron EDM гэдэг шүү дээ electronic dance music тэгээд одоо reggaeton бүхэл төрлөөр хийж байгаа. 2023 оны үед зуны зугааг болол 100 одоо эхлээд том ажил эхлүүлчтэй. 23 онд өөр төлөвлөсөн одоо Wandebo хамтлагийн зүгээс том ажил байгаа юу? Цамаг гаргах ч юм уу тий? Гэтэр тусынхаа альбомыг гаргах тавилтын дараа. Ерөнхийдөө соло уран бүтээлүүд ихээр гаргаж байгаа шүү дээ. Цаашдаа ер нь яг сологоороо дагнах гэж байна уу? Хамтлагаа бас алдахгүй яваалах уу? Тэгэл харна да. Тэгээд хамтлагаараа хийж үзэн бас тус тусынхаа Ibo Wande гэдэг артист байдлаараа ч гэсэн хүмүүст хүрий гэж боддог. Зя баярлалаа. Та хоёрын тоглолтод маш их амжилт хүсье. Баярлалаа. Ирсэнд баярлалаа. Phantom Music-ийг үдэн суугаа үзэгчтэй 6 сарын 3-нд Төв Цэнгэлд хүрээлэнд 106 Wandebo концертн дээр уулзцай ганцхан удаа.
Talent won't again.